За сайн сайн таб хүн дэндүү мэдээ хөргий. Crypto Verse-ийн эхлэлтийн дугаар их бэлэн боллоо. За. За энэ лот болж байгаа үйл явдлууд. За биткойноос мэдээж эхлээд ярина. Гэтэ биткойнтай холбоотой бас компаниудаас ярий. За. За MicroStrategy компани $700,000 одоо дахин санхүүжилж босгох гэж байгаа. За үүнийг 500 сая гаргаж гэсэн үг. Яг дахин санхүүжилт одоо барьтан зээл болж байгаа гэх юм уу таньд хэлсэн. Тэнгуута 500 сая нолонгуутыг өмнөх одоо тэр нөгөө нэг одоо үрэн бич гарсан тэрийгэ дараад үлдсэн 200 саяас биткойн юм шудалж аваад бас компанийхаа үлдэтний үйл ажиллагаанд зарцуулна гэдгийгсэн байна. За одоогор MicroStrategy компани бол 244,800 биткойнтай. За тэгээд яг нөгөө нэг хөрвч чадвар хөрвүүлэхгүйгээр нэг тийчтэн биткойныг надлаад байгаа учраас ер нь тийм жоохон бэлэн мөнгөний урсгалан гацаад эрсдэлт орох магадлалтай хэрэг зүйл бас их хэрэгдэж байгаа юм билээ. Тэгээ энэ ч угсаа нэг өдөр нэг баг багаар заржил таарна л даа тэгэхээр байнгын цогцолтой тань жишээлдэж байхгүй. Тэгэхээр яг хизээ зарах вэ гэдэг ч бас MicroStrategy ах юм бас нилээ. Тодорхой хөвтчихэл байгаа асуудал байна. Тийм. Тэгээ хувьцан дээр ажиллаж байгаа хүмүүс бол бидний хувьцааг маш эрсдэлтэй гэж үзээд ер нь л тэгж ангилж явах юм бас нэг талаараа мийн хувьцаа гэж ярьдаг хүмүүс бас байд юм. Одоо ер нь шууд биткойн хан шиг тагаж авах даа шмарга. А тэгсэн чинь энэ хувьцаа одоо өнгөрсөн 12 сарын хугацаанд буюу жилийн хугацаанд 295% өссөн. За он гарснаас хойш он ихнес хойш бас 96% өсөд байгаа. Ер нь бол ачлын тэгж ярьж байгаа гэсэн дээр тэр эрсдэлээ ер нь хаагаад нэлээд сайн өссөн байгаа хувьцаа юм байна. Тийм. Гэхдээ бас нөгөө хан шиг нь өөрөө өсөж төсөн хүмүүс энэ дээр жоохон айлгаж эхэлдэг шээ. Энэ одоо ерөөхдөө нэлээд өсчлөө. Одоо ер нь буух болох гэсэн нэлээд хүлээлттэй хүмүүс болчтой. Тэгэхээр энэ өөрөө жоохон айдтал болчтой. За тэгээд биткойнтай холбоотой бас нэг том том юмнууд юу болсон бэ гэдэгтлэр Венесуэла улс гэдэг ер нь манд хэрэг бүгд мэдэх бах тий. Тэгээд янз бүрийн улс төртэй холбоотой юм дээр хэлээд эдийн засгийн Венесуэла шиг бололоо тий. Тэгж ярьдаг. Тий болчтой шээ. Тэгсэн чинь Венесуэлийн одоо тэр нэг сөрөг хүчнийх нь тэр хүн. Та Мария Корина Мачадо. За гэдэг хүний хэлснээр болонгууд улсынхаа одоо ингээд нөөц валютад биткойныг бүртгээд биткойн хадгалъя гэдэг зүйлийг ярьсан байна. За тэгмүүт Венесуэл улсын одоо арт иргэд энэ бол бас криптоногт хүмүүс бол энд бас найштай дөө хандаг гаргасан гэсэн одоо мэдээ гарсан байна. Яг тийм болсон мэй гэдэгт хүмүүс ингэж бол ингээд Венесуэлийн мөнгөнд удаа очихнас мөнгөө үнсээ хадгалахгүй юу алдагдуулахгүй хадгалахын тулд шууд биткойн авч хадгалдаг тийм юм байгаа юм. Бас нүүдлэр усаасаа зохтхын тулд биткойн авч хадгалаад тэрийг хүмүүст мэддэггүй одоо гээд Binance насны юмгуудаа биткойн авч хадгалаад Binance устгаад ч юм уу. Тэнгуудаа хилээд авсан байна Binance буцаж татгаад ингэж бас хөрөнгөө авч нутгаасаа зохт бас ашигладаг юм байна л да. Тэгээд энэ яг ингээд үнөхөр хэрэгжихэр юм болов уу гэдгийгсэн чинь энэ үл юм дээр тийм хэрэгжүүлэх гэдгээрээс бас ярьсан бол биш. Donald Trumpтэй одоо ингээд бас ажиллаа. Тэрний одоо ингээд сонгуулийн шоунаас иж татаад өөрсдөө ингэж биткойн гэдэг сервис хийж явах магадлал өндөртэй гэдэг зүйл ярьж илээ. Тэгээд яг ярианы гол үндэс нь бол биткойныг одоо ингэж улсынхаа нөөц өлөд болгосноор докторгүй байгаа эдийн засгаас ирэхэд тодорхой хэмжээний одоо ингэж савлгын басахнаа гэдэг зүйлийг бас их ярьж байгаа юм бэ лээ. Тэгэхээр улс төрийнхөө доктортой байдлыг хангаж чатаагүй ч ийм яхан бол буруу. Ирэхэд бол тэр улс төрчдийг биткойн аваад хадгалсан ч гэсэндээ нэг нь аваад цутаачих эрсдэлтэйгээд бас төдийлөлт нэтгэл үзүүлэхгүй байгаа юм кейс гарсан байлээ сонирхолтой. За тэр хооронд Америкт болонгууд Лизиана гэдэг одоо мужи төрийн үйлчлэгийг бүгд ингэ биткойноор төлбөрлөж сууж болно. Эсвэл стейбл койнер хийж болох юм боломжийг хүмүүст өгч байгаа юм байна. Одоо нөгөө нэг ловер скам ашиглах боломжгүй гэдэг зүйл баг ингээд хор тас үгүйсэгдчих шиг байна. Нэг мужинд ч гэсэндээ ингээд юу гэдэг нь цахим цахилах бол төлбөр тооцоо та юугаар хийх вэ гэдэг байдаг одоо Монголоор голомт банк сошиал бэйгээ явж чадсан тул нь крипто боё биткойн стейбл койн гэдэг опшныг шууд нэгэд хүчлээ. Тэгээд бас яг л Америк бас яасан. Donald Trump манас биткойнер гүлгээ хийж үтсэн байх лээ. Нэг бүрэн газар ороод ерхэд бол нэг биткойнер гүлгээж үзээ заа яаж ажилддаг юм байна. Ерхэд өөрөө бод төрөөс гүлгээ хийж үзүүлээ л дээ. Тэр нас нэг жоохон шоу маягийн юм багш бол. Одоо тэгээд ерөөлж сонгуулахад ер нь 47, 48 өдөр үлдсэн байгаа. Тэгээд 9 сарыг бол угс 5 хүмэрж байгаа. Уналт баг ханаад өсөлтөнд дөрөвдөрлөлт эхэлтгээд нэг тийм одоо түүхэн дата бол байгаа даа. Гэхдээ тэр даах хэсгийг мэдэхгүй. Гэхдээ тэр нь түүхэн давтагтаасаа гэдэг өнцгөөс ер нь бол хүмүүс хандж эхэлж байршлаа эзэлж байгаа юм бэ лээ. Сая бас өчтөр шөнө бодлого үеийн мэдээ гарлаа. Бодлого үеийн мэдээ бол мэдээ сайн гарсан. За 0.5% доошо буулгасан учраас эдийн засгийн ерөнхий сэргэлтэнд ороод за ихдээ биткойн өчтөр шөнийн байдлаар бол 62,000 руу тийш өсөлттэй байдалтай. Тэгэхээр ихэд бол 10 сар 14 өдрөлөлтэй болсон нэлийн бас өрнгийн зах зээл хөдөл өсөлттэй байх болов уу гэсэн бас таамаг гарч шалтай яад бол Америкийн сөрөнгө юучлаа бодлогын маань буугаад хэлчлээ. Бас инфляци нь буугаад байгаа ч бас тийм тунд ажиг өсөлт үүсэт байгаа л гэж бодод. За, тэгэнгүүт л нөгөө нэг хүсэж байгаа дэлгүүрүүлэлт өсөлтийг гэсэн ихтгэл болон юм дээр байгаа ч тийм. За, тэгээ энэ хооронд болонгууд криптогийн бас нэг Polygon Labs-ийн бас нэг өдөр зөвлөлийн гишүүн
Колин Батлер гээд за Карон Батлер гээд сагсчтай төвтэй нэртэй юм билээ. Колин Батлер гээд. За энэ хүний хэлж байгаа болонгууд байгууллагууд зориулсан нөгөө RWA Real World Asset Tokenization гэдэг одоо тийм аппликейшн ч юм уу тийм газрууд л одоо ингээд бүр солиорно. Тэгээ энэ бол ингээд криптогийн бүх дараагийн бүх тийм киллер аппуд байх болно гэж. Хин солиорно? Тэр аппликейшнуд нь. Тэгээ бүр үн өсөж өсөд мөнгө олох мөнгө бүр аим солиод өгөх болно гэж хэлсэн солиор. Оцын хаагч багтдаг юм чинь. Тэгсэн чинь одоо уламжлалт хөрөнгө оруулалтууд дээр бол яг бонд, одоо бара тавар энэ төр ер нь бол гарч байгаа нэг том асуудал нь бол зүгээр энийг ингээд токенс асет болгочих юм бол маш хэмжээний зардал хэмжих боломжтой гинэ. Нэг сайжруулж байгаа гэхээс илүү зүгээр нэг илүү олон одоо хүмүүс судлаж авах боломжтой болгосноор хөрөнгө чадрын илүү сайн нэмэгдүүлнэ. Хурдан хайлжаалагддаг болно. Тэгээдээс ингээд шин зах зээл нээж ингээд илүү том хүрээтэй болох учраас хэрвээ яг ийм аппликейшн хийж чадах юм бол зардлын хэмжээ өгөөд давхар ингээд альжааны процессыг явцын гэж хурцсаж байгаа учраас энэ бол ингээд их хэмжээний орлогыг олно. Тэгээд ер нь бол яг энэ токенизейшн гэдэг юм бол угаасаа солиорулна гэдгийг дахиж сануулж бас ярьсан байна. Юу Монголын бас хөрөнгө бирж гэсэн ярьжсэн зүйл шүү дээ. Монголын хөрөнгө бирж хэдхэн цагийн хооронд альжааны өгдөг дээс доошоо бас лимиттэй байдаг ч гэдэм үү те. Тэр судал ингээд бас яалтаа үед зараад одоо хөрөнгө оруулалтад зараад ашиг авах бас нэг хэд онж орж ирдэг ч гэдэг. Бас нэг жоон цавэр. Тэрийг шууд токенизейшн юм бол илүү урд авах зарах биш тийм л урд боломжтой юм шүү. Гэтэ данч дээр ажил болсонгүй те. Тэгээд бас олон усаж гэсэн явж байгаа асуудал юм байна те. 2030 онд угсаа энэ 1.3 тэрбум триллионоор үнэлэгдэх хэмжээний том зах зээл угсаа болно гэдэг зүйлийг энэ Колин Батлер бас дурдсан юм бэл. За тэгээд энэ хооронд төвлөрүүлж бас өсч магадгүй гэдэг одоо юу гэдэг энэ нэг сэдлэг өгөх байгаа өөр юм болонгууд крипто одоо байгууллага бизнесүүдэд хөрөнгө оруулдаг сангууд одоо ингээд өөрсөн дээр мөнгө ихээр татан төлүүлж хэлж байгаа эхэлж байгаа. Татан төвлөрүүлсэн мөнгөөрөө одоо нөө юу дараагийн хөрөнгө оруулалтаа хийх гээд за Dragonfly Capital гэдэг газар болонгууд за крипто хөрөнгө оруулах дөрөв дэх сангаа байгуулсан гэж байгаа юм. Энэ болонгууд 500 сая доллараар доллартай тэнцвэр хэмжээний одоо мөнгө сулуулж чадсан. Тэгээ энэ өөр ингээд Bloomberg-ээр гарсан мэдээлэл. Араас нь болонгууд Pantera Capital гэх газар бол 1 тэрбум долларыг бол ингээд босгох гээд ажиллаж байгаа юм байна лээ. За Paradigm бол 850 сая долларыг босгосон. Тэгээд потенциал одоо юу гэдэг юм сайн өгөөжтэй байх боломжтой гэж үзсэн крипто төслүүдтэй ингээд 10 сая юм хөрөнгө оруулалт хийгээд ингээд томроод тэр нь мэдээ болоод явдаг байгаа. За тэгээд яг криптото төслүүдтэй холбоотой мэдээлэл хэлэхэд за Gambling бид нар whitelist тараагаар ингээд төсөн тэрийг тараасан 20% авсан баг. Гэхдээ тэр нь болгон зүгээр шууд авах whitelist биш competitive буюу ингээд уралдаж дарах whitelist юм байлээ. Тэгэхээр 9 сарын 26-нд Gambling одоо энэ NFT-нүүд mint хийгдэн үнгүй mint хийгдэх байгаа буюу та зөвхөн гүлийн зардал төлөлт болоо. Тэгвэл энэ дэс хэрвээ та авсан хүмүүс whitelist хүмүүс уралдаж авах юмсан тийм нэг guaranteed whitelist гэдэг хүмүүс нь бол зүгээр шүүд очиод дараал авчин. За араас нь competitive whitelist гэдэг хүмүүс байгаа. Эдгээр нь болгонгууд дараагийн шатн дээр нь уралдаж авна гэсэн үг. Бас хязгаартай. Тэгээд олон нийтэд битгээд явах хэл та. За тэгээд юу аа энэ NFT-г авсан хүмүүс чинь нэг G token-ийг бас airdrop байгаад байгаа. NFT-тэй хүмүүс нь тийм учраас хэрвээ та манаас whitelist авсан бол энийг санараа. За өөрөө бас даалгавар биелүүлж байгаа NFT авахарч юм уу болцсон хүмүүс байвал 26-нд mint нэм байлээ шүү. За тэгээд энэ хооронд бас юу хасан? Дүнгийн өнөөдөр хүн байна уу залгцсан баг. Hemi Network гэдэг төслийн одоо testnet гэсэн мөн. Testnet гэдэг нь юу гэвэл та тэр тухайн төслийг зөвхөн туршиж үзэх боломжтой болж байгаа гэсэн үг. Энд нь болонгууд энэ төсөл өөрө 15 сая долларын хөрөнгө оруулалтын нөгөө дээр төржсэн шиг сангуудаас татцсан. За хөрөнгө оруулалт сангуудын нэг нь Binance Labs өөрө байгаад байгаа. Тэгэхээр магадгүй сайн байх юм бол дараа жилдээ ч юм уу token coin гаргаж магадгүй те. За тэгээд өөр нэг Telegram-ийн app бас илжээ. Moonbix гэдэг Telegram-ийн application дээр одоо tap to-ын хийгээд хүмүүс бас их тоглож байгаа. За яг tap to-ын бас мөн ч юм уу да. Гэхдээ яг тоглоом болоод юу нэж байгаа. За энэ бол аль биесний Binance-ийн Telegram-аар гарсан тоглоом мөн юм байлээ. А зүгээр нөгөө нэг олон нийт зарлах өдрөөсөө өмнө нөгөө нэг олон нийтэд ил болсон одоо баригдсан гэх юм уу да. Тэгээд тийм учраас хүмүүс зэн тоглоод эхэлсэн байлээ. Гэхдээ тоглож гисэн хүмүүс нь бас танаас төрөлө холдоогүй учраас та цаг зав байвал бас тушаад сонирхоод үзээрэй. Одоо чинь яг ийм их төслүүд гарч байгаа шиг байна. Notcoin байна. За одоо ингээд Hamster гэх төслүүд бас Binance launch pool руу ороод эхэлчихлээ. Тэгэхээр бас одоо саний бас гарч хэлж байгаа саний төсөл маань бас өөр Binance-с гаргаж байгаа Telegram-ын бас ийм tap to earn маягийн зүйл байгаа учраас ер нь бол гараад нэг төсөл удааг байгаа. Тэгэхээр тийм учраас эхнээс нь тушаад бас тодорхой хэмжээний point-а цогцолоод дэмжвэл тэгж хөөл гэж бодлоо. Тэгээд дээр нас дөрөвдөр өдрөл өсөлттэй байх боломжтой гэж үзэж байгаа юм. А сүүлийн баг он гарсан сошны маш их лонж бүл зарсан шүү дээ. Байнас. Тэр лонж бүл
Ерөөсө дандаа яг нэг өсөлтийн өмнө нилээдгүү. Маш ихээр зарлал яваад байсан. За түүний дараа ерөөсө биткойн аж ахуйн дэх шинэлдэг өсөлт явсан. За дээр нь яг одоо бас харагдаад онцлох юм бол одоо Binance дээр бас 2 жил онцлог бараг зэрэг гарч ирж байна. Тэгэхээр бас дараагийн лонжлууд гарах магадлал өндөр байгаа. Тэгэхээр лонжлууд ихээр зарлаад байна гэдэг нь манай өөрөө маркет жоохон сэрэх гээд байна да гэсэн бас нэг жижигэн тохиог өгөөд байгаа юм болов уу бас анзаарсан. Тэгээ манай нэг хараат бус шинжилж хосоогийн зүгээс үл хэжилжсэн. Хараат бус. Кати хамстер, нео турбо тэгээд 1 million baby дуу гэж хэлчихлээ. Ингээд top 2 юм чим шиг, meme coin чим шиг, the shit coin чим шиг юм coin ингээд ихээр лист хийж байгаа те. За энэ хэсгээр Binance нэр хүндий жоохон унгахаар байж магадгүй гихтээ. Яг жинхэнэ өсөлтөөс өмнө зүгээр энэ төслүүд ингээд баран ингээд launch бүлгээ халаалтыг хийж байгаа. Бодит төслүүдтэй бол лайк төслүүдэд танилцуулах гэдэг байна. Нэг team байж байгаа шүү дээ. Панчанууд нь ингээд уучлаад явж байна гэдэг зүйлийг бас ярьчих шиг байлээ. Тэр бас боломж төнцөв байж болох юм. За ингээд битүүрийн хүргэх за мэдээ мэдээллийн хэсэг бол ингээд дуусчихээн. А та хэрвээ крипто арилжаа хийхээр бол ямар нэгэн бирж ашигладаг бол Binance бирж ашиглаарай. Тийм харагдчихсан тийм. Binance-ийг ашиглахгүй бол энэ тус дахиад Binance байгаа. Энэ тус бол энэ дахиад байгаа. А тийм шүү. Тийм энэ. За тийм уу бас Forex дээр арилжаа хийх сонирхолтой бол XM болон MOT гэсэн Forex-үүд дандаж ажиллаж байгаа доорог линкүүд дээр бүртгүүлэх юм бол за тус тус нь мага дандаж ажилладаг учраас за удирдлагаа ч юм уу нэг удаа бас урамшуул зарлаад манайхыг сонгож хэрэгжүүлж байгаа хүмүүстээ бас бэлгэх маягтай хамтарлууд явдаг байгаа шүү. За ингээд technical analysis болон луга шууд орцгаая. За. За юу байна? За тэгэхээр техник шинжилгээнд тавтай морил. За төрөл өнөөсө шүү болваа. За төрөл өнөөний хэдүүлэг ID бол тунд ажгүй явсан. За тодорхой хэмжээнд ус хүмүүс нэлээд бас ашиг хийсэн харагцсан. За тэгэхээр энэ логнот бол за манайхаас гарч байгаа таамгийн үед юу вэ гэхээр за ихэд бол тийш бодлогын үеийн мэдээ бол сайн гарцсан гэдэг бол сая мэдээний хэсэгт ярьчихсан. За тэгэхээр бодлогын үеийн мэдээгээр бол энэ өсөлтийн хөдөлгөөн бол ороод ирсэн. За тэгэхээр ханшмаанууд нэлээдгүй сайхан өсөлтийн хөдөлгөөнтэй бол байгаа. За тэгтээ жоохон татаад харах юм бол иймэрхүү доошосрох магадлалтай жижигэн паттернаас үүсэд байна уу даа гэсэн бодол бол байна. За энэ үргэлжсэн өсөлтийн хөдөлгөөндөр яагаад доошо паттерн хараад байгаа юм бэ гэж бас тодорхой хэмжээнд эргэлзэж магадгүй. За тэгээс урдны түүхээ харах юм бол хэдүүлэнд нь бас ханш нэлээдгүй сайхан өссөн тий. Эндээс маш хүчтэй өсөлтийн хөдөлгөөн орж ирсэн. Тодорхой хэмжээнд correction хөдөлгөөнүүд орж ирээд дахиад дэше өсөлтийн хөдөлгөөн орж ирсэн. За тэгэхдээ энийг ингээд том зургаар харах юм бол энэ мань өөрөө доошос магадлалтай. За triangle маягийн паттерн үүсээ доошос төлөлтийн хөдөлгөөн орж ирсэн ба. За тэгэхээр энэ хэд бол ханш мэдээж үргэлж дэше явдаг учраас за баг зэргийн чигсэн уналтын хөдөлгөөн дээрээс нь ашиг хийе гэсэн зорилгоор одоо бол жоохон short арилж байгаа минийд бол нэг план бол байгаа. За тэрийг бол яаж орох вэ гэхээр за энд нэг иймэрхүү паттерн үүсчих юм бол миний хувьд эндээс жижигхэн шорт. Эндээс бол нэг айхтар ерөөдөл өсөлтийн үйлгээ өрлөж байгаа учраас тийм айхтар өндөр эсэл гараж бол шорт арилж ана орохгүй. За багахан хэмжээгээр шорт арилж ана орон. За магадгүй энэ мань өөрөө орсон ч гэсэн тийш стоп лосс өгсөн ч гэсэн ерөөдөө харамсах зүйлгүйгээр арилж ана ороход бол тун дэчүү шараад байгаа. За эсвэл магадгүй эндээс дэшигээ энэ маань таны жоо төгцтэй байх тийм. Дэш энэ маань дахиж ингэж яваад дабл топ маягийн зүйл үүсэх юм бол доош уналтын хөдөлгөөн болвол за эндээс жижиг шорт арилж ана орё гэсэн бодолтой. За ингэ харах юм бол энэ нь өөрөө нэг юм доош уналтын магадлалтай паттерны таазуулч өөр шат. А энд нэг тааз нэг баталгаа. За ингэ дабл топ хоёр баталгаа. За иймэрхүү байдлаар нэг шорт арилж ана орё гэсэн бодол бол байгаа. За ихэд урттай бол энэ ч нөрөө бүр том цагаар арах юм бол нэг юм bullish pattern дотор юм дээ бол нилээдгүй хугацааг өнгөрөөлөө. За доороо ирэх шалгацсан, шалгаад байгаа доороо шалгаад байгаа. За дээшиг очихоор мөн дээр очоод ингээд хариу үйлдэл аваад ош онлтой үйлдэл ашиг. Тэгэхээр ойрын таргет бол 67,000 гэсэн төвшин байна. Тэгэхээр 67,000 руу шууд ханшууд яг одоо яг байгаа шиг ингээд энэ үсэлтийн үйлдэл нь бол үржлээд очихгүй л байх л та. Тэгэхээр ихэд бол хэдүүлгийн хүлээлт юу гэхээр correction хөдөлгөөл хэрэгтэй. Дахиад нэг иймэрхүү bullish pattern үүсээд дэшес төрх юм бол эндээс long арилжаа бариад 67. За магадгүй одоо бол миний хувьд хүлээлттэй хувьд бол энэ том pattern маань бол одоо жоохон дэшес төрх цаг нь болсон бахаа гэж үзээд байгаа. Тэгэхээр ихэд бол эндээс нэг лонг арилжаа бас дайжгүй оролт хийгээд авчих юм бол айлхах жоохон свинг маягийн арилжаа буюу нэлээ урт хугацаанд
арилжаагаа бариад явах тиймэрхүү бодол бол байгаад байгаа. За энэ маань өөрөө нэг Q4 буюу 4-р үлрэлт бас болох гээд байгаа. За хэдүүл энэ 7-ногийн дугаар дээр бас юу ярих вэ гэхээр за энэ төрөний үржилсэн за та Black Rock-ийн ETF батлагдсан. За ингээ ерхдөө том том мэдээнүүд гараад дууссан. За түүний дараагаас бод одоо л ингээд 206 өдрийн турш нэг юмхүү sideway маягийн хөдөлгөөнд явж байна те. Ерхдөө бол нэг юмхүү хажуугийн амлалттай маягийн хөдөлгөөн үргэлжилж байна. За энэ том батер нэг одоо 200 өдрийн турш үргэлжилсэн юм sideway батер маань дэжээ сэтрэх болов гэсэн бодлоо. За тэгэхээр мөн бас сирен дээр хэдүүлээ нилээд удаа бас хугацааг өнгөрөөлөө. За тэгэхээр сирийг бас яаж зурсан бэ гэдэг талаар тайлбарлавал, за сирен дээр ингээд 3 цэгийг тодорхойлдог. A, B, C. За хамгийн high цэг, за доошогоо low цэг үүслээ. За high цэгээс дээшээ гарч чадахгүйгээр за lower high үүснэ. За lower high үүсээд за ингээд 3 цэгийг тодорхойлчлаа гэхэд яг хизээ сирийн маань батгааждаг вэ гэхээр энд lower low төвшинг дахиад доошоо эвдэх үед за инхүүд энэ доошоо чиглэлийн сирийн маань бол бүрддэг байгаа. За тэгээ яг энд бүрдэл дээрээсээ харах юм бол ингээд энэ сирийн маань зурагдсан. За энэ сир одоо хэрхэн ажиллаж байгаа вэ? Хэрхэн ажилласан бэ гэдгийг харвал за ерхдөө бол нөгөө нэг 200 өдрийн турш үргэлжилсэн ханш маань ерхдөө л яг энэ сирийн дотор яваад байгааг харж байгаа. За доош ярилээ доотлын parallel line дээр шалгаад байдаг. За доош унлаа гэхэд SP1 line гарч ирсэн. За дээш сиренээс гарлаа гэхэд SP2 line дээр ирээд тулаа доош ундаг. За ерхдөө энэ том channel ерхдөө үргэлжлээ явж байгаа. За тэгэхээр одоо ч гэсэн сирен дээрээсээ толгуурлаад арилжааны plan гаргавал за сиренээ дээш median line-аас дээшээ гараад ирсэн. За 0.5 төвшин дээр хариу үйлдэл авч дээ. За тэгэхээр би сая нэг short арилжааны нөхцөл харсан те. Тэгэхээр ингээд харвал энэ 0.5 төвшин дээр ямар хариу үйлдэл авчсан байна. За энд ерөөхдөө ингээд price action үзүүлж хагаад доош уналтын хөдөлгөөн орж ирсэн байна. За ингээд харвал маш хүчтэй өсөлтийн хөдөлгөөн орж ирсэн. Price action 0.5 дээр аваад эндээсээ нөгөө гой bullish pattern маань үсэд дэшээс тэрсэн байна. Тэгэхээр эндээс ямарсан хариу үйлдэл аваад доош уналтын хөдөлгөөн орж ирсэн байна. Тэгэхээр миний одоо хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр яг энэ хөдөлгөөн. Энэ хөдөлгөөнийг би одоо энд үсэж байна гэсэн. Эндээс нэг юмэрхүү. Гой bullish pattern цэвэрхэн үсчих юм бол за оролтуудыг паттерныг сэтрэлтэн дээр нь орж болдог. За эсвэл доошо паттерны доороос risk entry. За эсвэл паттернаа сэтрүүлээд за энд ингээд тодорхой хэмжээнд доо өвдөд дахиад жижигхэн ийм буудаж паттерн үүсээд энийг ингээд цогцоор нь за их мэтрийн заа зурснаар бол ад паттерн гэж нэрлэдэг. Бас ад паттерн дээрээс нь оролт их юм боломжууд бид нарт бол бүрднэ. Тэгэхээр яг ханшман бол одоо миний хүслэр бол нэг иймэрхүү зүйлийг бол би хүсээд байгаа даа. Гэхдээ ингээд яг бас миний хүслэр явах нь ч бас хайшаа юм. Гэхдээ яг хав ерөнхийдөө нэг иймэрхүү дүр зураг гарч ирэх юм бол дээшээгээ гой лонг арилжаа хийх бүрэн боломж байна гэж миний хувьд бол хараад байгаа. За тэгээд одоо бол яг 0.5 төвшин дээр бол хариу үйлдэл аваад байж байна. Тэгээд илүү батлахыг нөгөө хэдүүлээ хаана арах вэ гэхээр за энэ сар ихтэй энд жижигэн доошстом сэтрэх магадлалтай паттерн үүсгүү. За эсвэл дээшгээ гараад энд дабл топ үүсгүү гэдэг бол нилээдгүй харж агаад аль батлахтай зүйл дээр нь лонг арилжаанд орё гэсэн бодолтой бол байна. За мөн USDT dominance хэвд нилээдгүй том зоон дээр бол ирсэн байгаа. За энэ зооноос бол төдийлөн бас гарч чадахгүй л байна да. За ингээ харвал энд таац шал. За дэшээс тэрсэн дахиад энд супорт авах магадлал байна уу гэж хараад байгаа. За энийг бол гэхдээ ерөөдөө бол бүр том цагаар нь бол доош харж байгаа. Доош сэтрэх болов уу гэж харж байгаа. Нөгөө нэг Q4 буюу 4-р үйлрэл дээр л сэтрэх болов да гэсэн бодолтой бол байгаа. За энийг бол ерөөдөө би зөвхөн яриад байгаа юм биш. Нилээдгүй олон шинжээч нар энийг бол ерөөдөө яриад байгаа. За тийм Twitter дээр бас за X дээр нилээдгүй бас гадны data analyst, за ерөөдөө бол influencer-уд, за ерөөдөө юм IDEA өгдөг хүмүүсийг дагаж байгаа бол за ерөөдөө бас бүгдээрээ л ерөөдөө Q4-ыг бол хүлээж байгаа. За тэндээ ч гэсэн нилээдгүйх
мэдээ мэдээл яваад байгаа учраас тэр мэдээг бол нэлээ анхаарахаас өөр аргагүй болчихсон. За тэгвэл энэ маань бол шууд ингээд стрэд явахгүй мэдээж тодорхой хэмжээнд үнэлтийн үлгэн ороод ирчихсэн. Тэгэхээр одоо эндээс нэг их баг зэргийн correction үнэлтийн үлгэн дээрээс нь энэ маань өснө гэдэг чинь өөрөө биткойн баг зэрэг дээр унана гэж ойлгож болно. Тэгэхээр энэний жоохон correction өсөлтийн хөдөлгөөн дээрээс нь биткойн дээр шорт аваад энэ маань харин доошоос тэрх үед биткойныг гоё лонг арилжаанд хийж аварж авья гэсэн нэг юм бодол бол байна. Тэгэхээр энэ бол нэлээдгүй 10 11 сарда бийлэгдэх магадлалтай план байгаад байгаа шүү. Тэгэхээр энэ бол алстаа бол иймэрхүү байдлаар харж байгаа гэж бодож байна. За энэ хэрэгтэй сэрэн дээр бол нэг иймэрхүү байна. Тэгээд одоо бол миний хувьд үргэлжилсэн байгаа нь 206 өдрийн турш үргэлжилсэн sideway маягийн батарь нь бол дэшистрэх цаг нь бол арай болж байгаа болов уу гэсэн бодолтой бол байна. За түрүүлэн өнөөдөр систем дээр таамаг гаргасан. За тэр нь өөр юусэн бэ гэхээр за энд нэг иймэрхүү энэ нэг иймэрхүү доошоос цуматалтай батарь нүүсэд байна. За тэгтээ ямар ч л байсан за нэг бол иймэрхүү зурсан мэс баха. За ямар ч байсан энэ дэшээс цуматалтай батарийнхаа дотор ороод ирчихсэн нүрэ айгүй сайн мэдээ байна. За тэгтээ нэг иймэрхүү доошоос цуматалтай батарь нүүсэд дэ шүү гэж таамаглаж ирсэн. За энэ батарь маань бол доошо маш сэтрээд ерөөсөө маш өвчтэй үнэлтийн үлгэн орж ирсэн. Тэгэхээр энэ үнэлтийн хүчтэй хөдөлгөөн маань өөрөө энэ том буулаж батарны шалан дээрээс хариулт аваад буцаад төсөлтийн үлгэн ороод ирсэн. Одоогийн байдлаар бол дээш өсөд гараад ирсэн байгаа гэж байна тийм ээ. Ингээд харвал таац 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 таац. За энд таад байсан дээшээс тэрчсэн байна тийм ээ. За ингээд харвал за 15 минутын дээр бол доов дээш эвдчихсэн байгааг харж байна тийм ээ. За тэгтээ 4 цагаар баталхан аваад харвал за 4 цагийн candle маань бол яг дээшээг бол бүтэн бол арай хаагдчих чадаагүй байдалтай бол байна. Тэгэхээр энийг бол миний хувьд яг том цагаар бол доо бол яг айхтар эвдсэн гэж бол харахгүй байна. Тэгэхээр 15 минут нэрийг үлээж аваа гэхээр за эндээсэл магадгүй ингэж батарь нь үсээд доошоо энд pull back хөдөлгөөн орж ирэх болов. Энэ pull back хөдөлгөөн дээрс нилээдгүй хаан шиг ажиглах гэсэн бодолтой бол байна. За ихэд бол за дараа 7 оны дугаар хүртэл бол би юу харж байгаа гэхээр за нэг дайжгүй шорт арилжааны нөхцөд бүрдээд за трийг арилжаа бариад авбал за нэг энэ батарины доот хүртэл бариад авъя гэсэн бодолтой бол байна. За мэдээж үргэлжлүүлсэн хөлтийн үлгэн бол орж ирэх бах. За яагаад гэвэл Америкийн хэсүүсийн инфляци өөр буурж байна. За бодлого өгөө бууруллаа. За энэ нөр бас хөрөнгийн зах зээлд нилээд үсэлтийн сайн мэдээ учраас бас энэ олон сайн мэдээний өдөс учиргуу бас шорт арилжаа хийгээд ахгүй. Айдлах шорт арилжаа хийгээд дайжгүй ашигтай бол брик эвнүүд нь шахаад шахаад эрсдлээ ерхэд бол тэг болгоод яваад байна. За харин дайжгүй лонг арилжаа хийгээд бариад авбал трийг бол нилээд урт хугацаанд жоохон бариад кэрлэд явъя гэсэн ийм их бодолтой бол байгаа шүү. За тэгээд илүү бас яг гоё арилжааны нөхцөл байдал бүрдэх юм бол Telegram дээрээс мэдээ мэдээлэл оруулъя гэж бодож байна. За тэгээд энэ дугаарыг хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.